Сайн байцгаана уу, хүндэт үзэгчид ээ, та бүхэнд оройн мэнд төргэе. Микрофоны ард ярилцлага эхлэхэд бэлэн болсон байна. За, өнөөдрийн манай ярилцлагад улсын хурлын гишүүн Саранчулуун хүрэлцэн ирээд байна. За, сайн байна уу та? Сайн байна уу? За, оройн мэнд төргэе. Оройн мэнд. За, манай нэвтрүүлэг бол чөлөөтэй, энгийн. Би одоо бүр зочин болгондоо л хэлдэг. Та чөлөөтэй байгаарай. Та асуулт бол чөлөөтэй гэдэг. За, манайх бол улс төрийн ярилцлага. Тэгэхээр улс төрийн хоёулаа холбогдолтой. Ялангуяа та чинь 126-гийн нэг шүү дээ. Тэгэхээр чи одоо улс төр асуухаас аргагүй. Яг намын жагсаалт гээд байна л даа. Би иргэдэл гишүүнээс нэг асууж байсан санагдаж байна. Тухайн үед за намын жагсаалтанд 200 сая төгрөг өгөөд орж исэн. Ер нь энэ уг нь бол ингэж ярьсан шүү дээ. Шинжлэх ухааны төлөө, үйлдвэрчний хэвлийн төлөө экспертүүдийг оруулъя. Ингээд энэ солонгоруулъя энэ гэж ярьсан мөртлөө мөнгө аваад байсан гэж яриас. Нээрээ та нам мамдаа хандив мандив өгөж жагсаалтанд орсон болов уу? Үгүй шүү дээ. Яг л намын даргын юугээр. Тий, яг л одоо намын бодлого гэж байгаа. Тэр бодлогын хүрээнд л ер нь нам бол одоо хөгжлийн бэрхшээлтэй хүн хүртээмжийн асуудлаар бол дорвитой мөрийн хөтөлбөрт нь тусгадаагүй байсан жилүүд бий л дээ. 16 оны хөтөлбөр, 20 он энэ тэр бол нарийн их ороогүй. Тэгээ 24 оных бол хамгийн сайн одоо байж бол хамгийн сайнараа туссан. Тэгээ тэр мөрийн хөтөлбөртөө хүрэхийн тулд энэ чинь өөрөө бас зөвхөн 112 мянган хүний асуудал биш. Тэдний гэр бүл тэ тэр олон нийтийг нэмэхээр бас л цөөнгүй хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр яг энэ төлөөлөл байх хэрэгтэй байна гэдэг энэ нийгмийн шаардлага. А нөгөө талаасаа бусад орны одоо жагсаалт, одоо энэ парламентын тогтолцоо ч гэсэн энийг хийдэг гэдэг энэ туршлага гэдэг энэ хоёр зүйл бол суурь одоо үндэслэл нь болвол тэгэл баахан одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн төлөөллийн судалгаанууд энэ тэр бас хийсэн гэж ингэж сонссон. Тий. Яг гоо зүгээр энэ бол яг зөв шийдэл байсан л бид нар тухайн үед бол бүгдээрээ л ярьсан шүү дээ, тий. Яг гоо парламентад ийм солонгорсон байх ёстой. Ялангуяа энэ чинь нөгөө мэргэжлийн хүмүүс орж ирж мэргэжлийн шийдвэрийг гаргана гэл. За, ингээд нэг 126 сайхан бүрдээд авлаа гэж бодсон чинь одоо эргээ харсан чинь 126 шүүмжлэл дагуулад эхэллээ. За, баахан коновчид ороод ирж. За, тэгээд асуудлаа шийдэж чаддаггүй юм байна. Хоорондоо хэрэлддэг юм байна, талцдаг юм байна гэл ингээд бөөн л асуудал одоо. Тэгээ ялангуяа одоо энэ гурван засгийн газар тийм үү? Одоо энэ гурван засгийн нүр үзлээ. Үзлээ гэдэг шиг тийм. Тэгэхээр яг таны төсөөлж ирсэнээс одоогийн 126 ер нь ямар вэ? Та нэг анх нэг бол бүтээ хий халаад өгье гэж бодсон чинь одоо яаж нь ер нь? Яг одоо анхны бодсон шиг хэмжээний яг би бол нэг тийм өндөр хүлээлт бас байгаагүй. А би бол хүлээлтээ өөр дээрээ л тавьсан. Одоо гадна орчноосоо ч юм уу те бусад хүмүүс 126 гишүүнтэй болсон чинь одоо эднэр бүгдээрээ анхаарах ч юм уу. Ер нь хүлээлтээ бол бусдаас тавиагүй, өөр дээрээ тавьчихж байгаа. За, би энэ боломжоор юу хийх вэ гэдэг зорилготойгоо тэгээд өөрөөсөө хамаарах бүх зүйлээ хийнэ л гэдэг ийм зорилготой байсан учраас миний хувьд бол ингээл өө ямар сонин ч гэдэг юм уу ийм зүйл бол нэг одоо бараг л байгаагүй дээ тий. Яг уу би өөрөөсөө хамаарах зүйл дээр би бол сайд биш тий, засгийн газар биш учраас ороод аль засгийн газар байна тэр засгийн газартай бодлогын түвшинд ажиллана. Мэргэжлийн түвшинд ажиллана гэсэн зорилготой байсан. А гэтэл яг нэг ажил төлөвлөвөл яг одоо энх хамгааллын сайд анхных нь байлаа шүү дээ. Анхны гэр бүлийн сайд байсан тий. Яамны тэгэхэд бол шууд ороод аягүй эрч хүчтэйгээр нөгөө зураглаа гаргаал. За одоо бэрхшээлтэй хүмүүстэй ажиллахын тулд нэг ийм төлөвлөгөө гаргах шүү гэл нөгөө бид нар чинь өрөөндөө том самбараа дэлгэж байгаа л баахан төлөвлөгөө гаргасан. За тэр төлөвлөгөөнийхөө дагуу ажлын зураглал гаргасан Монгол улсад яг ингэж тэгье гэдэг. Тэгээ тэр ажлууд бол яг тэр засаг огцрох үед ер нь бол ингээд үндсэндээ тасалддаг, нурдаг юм билээ. Тэгээ тэндээс бол ер нь за миний чадах зүйлийн хүлээлт бол өшөө жижигэрч байгаа байхгүй. За тэгвэл хүлээлтээ хувиргаж байгаа. За ер нь бол одоо аль одоо энэ дээр ажиллаж байгаа энэ албан тушаал энэ төрийн нарийн тий за өшөө энэ багт ажиллаж байгаа хүмүүс дээрээс нь тэр яам болгоны дэргэд чинь дэд зөвлөл гэж байдаг байхгүй. Энэ хүмүүстэйгээ ажиллаж байгаад яг хүн нь хэн байх нь хамаагүй ямар ч гэсэн энэ ажлаа явуулъя гэдэг хүлээлтээ өөр дээр авчиж байгаа. Тэгээд тэрийгээ гадаадын байгууллагуудаас очиж нөгөө мөнгө гуйж байгаа шүү дээ тий. Одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас, Хятад руу гишүүн болно гэсэн чинь мөнгө гуйх асуудал байгаа байхгүй юу? Ер нь бол дэмжээч нэгт мөнгө санхүү гуйна, хоёрт арга зүй гуйна. Яагаад гэвэл тэд нар арай туршлагатай учраас энийгээ заагаад өгөөч гээд тий. Ингээд энэ хоёр юмыг нийлүүлээд хамтын ажиллагаа гэдэг нэрийн дор ингээд юм эхлүүлээд ингээд явсан. Тэгээд яг хуу зах зухаасаа бодсноос бол жоохон удаан байна. А гэхдээ яг хуу тэгээд өөрөөсөө хамаарах зүйлээ бол хийж байгаа учраас өөртөө бол нэг тийм сэтгэл хангалуун байна гэсэн. Таны нөгөө талцал хуваагдaltaа хэр татаж оролцуулж байна? Одоо чи засгийн газар огцорлоо. Хөөе Санамжлан чи би чамайг жагсаалтанд оруулсан шүү дээ тий. Одоо манад эсвэл нөгөө тал нь чи энд кнопоор шүү гэдэг юм. Ингэж байна ер нь. Яг хөө тэр харин хүмүүс тэгж бодоод идэм билээ. А жишээлбэл одоо анхны засгийн газар огцроход чинь яг нөгөө жагсаал тий тэр одоо эсэргүүцэж хүмүүсийнх нь гол одоо байн бол Оюун-Эрдэнэ гэдэг хүн байсан тий. За Амар-Аслан гэдэг хүн. Тэгэхээр би бол юуны төлөө зогссон гэхлээр би энх хамгаалан сайдтай эхэлсэн тэр шинэчлэлийнхээ төлөө зогсчихсон байхгүй. Тэгэхээр тэнд одоо тэр огцруулах нь огцруулахгүй огцруулна гэдэг юмны чинь цаана гишүүн болгон тэр гарын үсэг зурсан гишүүн болгон өөр өөрийн шалтгаанаараа л байр сууриа илэрхийлж байгаа. Тэрийг нөгөөдөлтөө ингэж холиод тэгээд тайлбарлангуутаа талцуул руу ингээд авааччихдаг юм билээ л дээ. Энэ бол тэрнийх энэ гэх. Тэгэхээр бидний хувьд бол ялангуяа миний хувьд бол би хүртээмжийн бодлого нөгөө 8 төрлийн хуулийн төсөлтөй орж ирсэн 8. Энэ 8 хуулийнхаа тий за эхний 3-ыг ингэж явуулна гэдэг өөрийн зураглал төлөвлөгөөтэй тий. За Монгол ардын нам дотор гишүүн болж орсон тий. А энэ дотроо би бас өөрийн гэсэн зорилготой. Энэ намыг дараа дараагийн мөрийн хөтөлбөрөө илүү хүртээмжийг сайжруулсан маягаар хийх ёстой. Тэрнийхээ төлөө засгийн газрын үйл ажиллагаагаа хариуцлагатайгаар явуулах ёстой. За нам дотор хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс, над шиг хүмүүс олон болох ёстой. Энэ лүү нь би ажиллана гэдэг нэг том зорилготой. А тэр зорилго чинь намыг өөрчилж засгийн мөрийн хөтөлбөр рүү оруулах гэдэг байхгүй. Тэгэхээр ингээд өөрийн гэсэн юм том зорилготой байгаа учраас тэр төлөвлөгөөнийхөө дагуу би ингээд яваадсан гэсэн. Яваалсан тий. А тэгэхэд энэ дунд бол ингээд засгийн газар нь одоо хэд ч огцров хийж солигдов. Тэгэнгүүт өмнө нь ажиллаж исэн хүн солигдоход дараагийнхаа хүнтэй би дахиад очил уулзаал дахиад би ингэж исэн байх. Нөгөө юм би дахиад ярьж байгаа байхгүй. Зарим нь бол эхлүүлээ орхисон байнгуй зогсоогоо тий. Тэгэхээр гадаадын одоо донор байгууллагууд ялангуяа энэ одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага ч гэдэг юм уу тий. Гадаадын байгууллагууд юу гэдэг вэ гэхээр засгийн газар чинь дундаж нас бол таны хэрэгжүүлэх чаа төслийн нас хоёрын зөрүү айгүй хол байна тий. Тийм учраас та өөрөө энэ дээр манлайлалаа үзүүлээд оролцоонуудаа байнгын үргэлжлүүлэн хянаж явъя гэвэл бид нар энэ дээр чинь дэмжье гэдэг ийм хариу өгдөг юм билээ. Тэгэхээр би яаж байгаа вэ гэхээр би наадах чинь хангана гэж хэлээд өөрөө бас амлалт өгөөд нөгөө төлдөө амлалт өгөнгүүтээ зарим үнэхээр засгийн газрын төлөвлөгөөнд өөр ерөнхий байдлаар тусгацсан мөртлөө яаж их шатыг гаргаагүй ажлуудаа өөрөө оролцож хийх аргагүй болж байгаа байхгүй. Тэгэхээр миний хувьд бол яг энэ зорилго зарчим дээр л байгаа буюу миний тал буюу өөрийнхөө тал зогсож байгаа юм байхгүй. Өөрийнхөө зорьсон ажлын тал зогсож байгаа. Тэрнээс би тэрний тал, энэний тал гэдэг юм байхгүй. А гэтэл миний тал чинь юутай нийлж байгаа гэхээр Монгол ардын намын нөгөө нэг мөрийн хөтөлбөртөө тусгасан 6 зүйл дээрээ би зогсож байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр тийм тэгэхээр тэр одоо хоорондоо тэр хэлэлцээл тэр хэрүүл уруулаа хийгээл тэрний тал энэний тал гэнэ үү гэдэг бол надад бол хамаагүй. Би болохоор Монгол ардын намын одоо өөрийнхөө сонголтыг би өнгөлөх гээд шүү дээ. Би энд ингээд сонголт хийгээд амьдрал, нэр төр, өчнөө олон мэдлэг туршлага бүх юмаа дэнжин тавьж орж ирчээд эндээ хүрэхийн тулд намыг ийм болгоно гээд нэг зорилго тавьсан хүн чинь тэр зорилгыг харж байгаа болохоор наагуурн тэр хүмүүс яаж ийн гэдэг бол надад тийм бас нэг чухал биш байгаа даа. Тий. Би одоо ингэ жагсаалтаар орж ирсэн гишүүнтэй ярилцчихээс одоо жишээ нь Зулбахар гишүүн ч юм уу те Бом шиг гишүүн ч юм уу. Ингээ багшаа хийгээд судлаачаа хийгээд ингээ явж байхад би хамаагүй өндөр цалинтай байсан тий. Одоо улсын хурлын гишүүн цалин нь хэд билээ тий. Тэгээ ялангуяа за энийг бүтээгээд өгөөч, тэрийг бүтээгээд өгөөч гэдэг тийм ханддаг юм байдаггүй шүү дээ. За ингээл хулгай зэлгийж одоо өчнөөнөр нь дууддаг. Бодит байдал дээр бол арай өөр байдаг гэж бас ярьж. Нэр нам гэдгснээс та намын гишүүн болцсон. Тэгэхээр тооноор орж ирсэн гэдэг нэг үг байдаг шүү дээ тий. Тэгэхээр нөгөө намын гишүүд чинь нэг ялгаварлах ч юм уу тий. Аль эсвэл бол нөгөө жагсаалтын гишүүн гээд нэг арай өөр үзэх ч юм уу тийм хандлага ер нь танд байна уу? Та чинь шууд одоо багаас нь яваагүй шууд намын даргын юугаар ингээд. Тийм ерөөсөө гишүүн болол тий яг үнэ. Тэгэхээр яг та намайг ойлгоорой би бол яг одоо эерэг сэтгэл судлал, нийгмийн ажлын ийм мэргэжлийн хүн. А тэгэхээр хүмүүсийн зан харилцаа, зан үйлийн шинжээч ийм хүн байгаа. Тэгэхээр хүмүүс яагаад одоо ууралдаг вэ? Хүмүүс яагаад бухимддаг вэ тэ гэдэг дээр бол онолын хувьд би ойлгож байгаа тайлбарыг. Тэгэхээр хүн ингээд хоёр зүйл дээр одоо айгүй их дургуутж ууралдаг. Нэгдүгээрт мэдэхгүй байгаа учраас өөрөө тэр зүйлийг мэдээгүй юм дээр хүн эсэргүүцлээ илэрхийлдэг мэдэхгүй байгаа учраас. А хоёрдугаарт болохоор өөрийнх нь тав тухтай бүс рүү одоо жоохон халдах гээд байгаа юм шиг санагдвал бас бухимдаж ууралдаг юм хоёр хамгийн одоо ийм бүр хамгийн наад захын хоёр жишээ байгаа. Тэгэхээр яг нь намын өнөөдөр ингээд энэ нам чинь 300 гаруй мянган гишүүнтэй тий. Надаас одоо олон жил намд ажилласан. Надаас илүү сайн ярьдаг тий, ойлгомжтой хэлээр ярьдаг. Надаас илүү олон танилтай. Надаас илүү тойрог дээр хэдэн мянган хүний санал авцсан эмэгтэйчүүд бол бас байж л байгаа юм л да. А гэтэл. Тэр хүмүүсийн одоо тэр олон жил ажиллаад бүтээсэн хөдөлмөрийнх нь үр шимээр тэд нар чинь улс төрийн карьер хийж явж байгаа шүү дээ. А гэтэл тэр хүнээс одоо намд ажилласан тэр нэг үйлчилсэн гэдэг юм уу, одоо ажилласан тэр намд одоо амьдралаа холбосон жилтэй нь харьцуулшгүй одоо бага жил ажилласнаа. Тэдний байж болох байсан газар дээр орж ирлээ гэдэг ийм шүүмжлэл бол угаасаа байдаг. Тэр бол би ч гэсэн магадгүй хэрвээ 20 жилийн өмнө тий намд ороод энэ ажлаар явсан бол тех байсан үгүй би мэдэхгүй байна. Тэгэхээр энийг бол ойлгож болох л асуудал. А зөвхөн би энэ дээр тэгэхээр энэ чинь нөгөө нэг өөрийнх нь зорьсон бүс буюу өөрийнх нь төлөвлөгөөт тав тухтай бүс рүү бүсийг ингээд нураачж байгаа асуудал байгаа байхгүй. Тэгэхээр тэр асуудал дээр энэ одоо гэдэг нэг ийм байсан байх. Тэгээ тэрнээс болж ер нь зөвхөн Монгол Ардын нам гэлтгүй бүх намууд жагсаалтынхаа хүмүүст ер нь дургүй л байсан юм билээ л дээ. Ингээл харахад тий. Тэр чинь угаасаа л намд ажилласан хүмүүсийн л бухимдал байгаа шүү дээ. Ер нь албан байгууллага дээр ч гэсэн тэгдэг шүү дээ. Олон жил ажилласан хүнээ, туршлагатай хүнээ дэвшүүлэхгүй мөртлөө гаднаас нэг хүн авчраад дарга болгоод тавьчихаар хүмүүс боож өгдөг үстэй. Тэр шиг л байхгүй. Тэгэхээр энийг нь бол ойлгож байгаа. А нөгөө дэх зүйл нь болохоор мэдэхгүй байгаагаас холбоотой хүмүүс уурлаж бухимдсан. За энэ би ч нөгөө гаднаасаа харахад ингээд нөгөө хүмүүсийн хүсэмжит бас дүр биш байхгүй юу. За Монгол сайхан дүр бас биш байгаа юм тий. Ингээд дээлээ өмссөн одоо юу гэдгийг уужим сайхан Монгол төрхтэй ч гэдэм юм уу те. Тэгээд үг яриа нь одоо уран цэцэн бас тийм биш байна. Заримдаа хүний ойлгохгүй хэлээр мэргэжлийн үг хэлээ хэлээд байна. Тэгэхээр миний яг юу хийх гээд байгаа, энэ яах гээд байгаа юм болоо гэдгийг яг манай салбарын нийгмийн эрүүл мэндийн анагаахын нийгмийн ажлын сэтгэл судлалын энэ чиглэлийн хүмүүс бол ойлгож байгаа. А яг нөгөө жинхэнээсээ одоо бараг нөгөө долоон буудлын Должин юм бол зарим миний ямыг л ойлгохгүй байхгүй. Энийн хамгийн том жишээ. Манай ээж 60 настай эмэгтэй байдаг. 60 гарч байгаа. Манай ээж бол одоо Нарагийн л юмыг мэдээллийг харж байгаа шүү дээ. Тэгээд одоо сонгуул нэр дэвшиж явах үеэр манай ээж одоо өөрөө гэмтлийн эмнэлэгт асрагч хийдэг байсан. Тэгээд Мөнхсайхан сайдын эмийг дэмждэг заяа. Мөнхсайхны мэдээллийг байнга үзээд над руу бүр чи Мөнхсайхны эмийг дэмжээч. Яагаад чи Мөнхсайхныг нэр дэвшиж байхад оролцохгүй юм гэж надад хэлж байгаа. Уул нь охин нь бол бас тэнд нэр дэвшээд байгаа байхгүй юу? А тэгсэн одоо ч гэсэндээ тэгээд эхний жил ч гэсэн ерөнхийдөө ингээд Нарагийн мэдээллийг аягүй үздэг гэж байгаа. Тэгээд би нөгөө өөрийнх нь Facebook-ийн feed дээр ингээ харахаар Нарагийн бичлэг сонсогдож гэр дотор. Тэгээд би ээжээ та яагаад миний одоо юмыг ингээ үзэхгүй байна гэхлээр чиний юмыг чинь хүн ойлгох юм алга дандаа мэргэжлийн хэллэгээр ч юм ойлгомжгүй ярьж байна. Энэ чинь жинхэнэ ойлголт ингэж байгаа. Тэгээ энэ нь үнэн. Тэгэхээр мэдэхгүй байгаа мэдээлэл дутуу авч байгаа байдал нь өөрөө олон хүмүүсийн бас энэ одоо бидний төлөөлчдөд ямар ойлгомжгүй ярьдаг юм бэ ч гэдэг юм ийм асуудал бол угаасаа маш их байсан. Тэгэхээр энэ хоёр зүйлээс болоод жагсаалтын гишүүдэд хүмүүс бас их таагүй хандсан ийм анхны уур амьсгал гарсан болов уу гэж би бодоод дүгнэсэн. А тэр утгаараа жагсаалтад ч өөрөө дандаа мэргэжлийн хүмүүс байхгүй. Одоо Ганмаа гишүүнийг харах юм бол яг цэвэр эмч нийгмийн эрүүл мэндийн профессор хүн байхгүй. Ганмаа гишүүн их сургуульд бол одоо би бол одоо их сургуульд анагаахад байхдаа профессорудаа бол зүгээр ингээд л шүтээл байж байдаг гэсэн шүү дээ. Тэрэн шиг би энэ их сургууль их хурлын гишүүн болчихсон профессор доктор надаас өөр цолтой хүмүүсийг бол би маш их дээр цолтой хүмүүсийг бол маш их хүндэлдэг. Яг л академик соёл бол шал өөр. Тэгэхээр тэр хүн чинь яг тэр одоо та типээрээ юмаа ярина, тэр одоо загвараараа л юмаа ярилцахаар бас хүмүүс эхэндээ ойлгохгүй ч юм уу те. Тэгэхээр иймэрхүү асуудал ер нь бүх жагсаалтын гишүүдэд бас байсан юм билээ. Одоо ингээд ажиглаад харж байхад те. А гэхдээ цаг хугацааны явцад одоо хүмүүс юуг харуул хараасай гэж би хүсдэг гэхлээр бид нар бол тайлангаа тавьсан. Жил хагасын дараа гишүүний ажлын тайлан гэж тавьсан. За тэр тайлангаас юуг харах вэ гэхлээр ямар зорилготой орж ирсэн, юуны төлөө явж байгаа, тэр прогресс нь яаж явж байгаа гэдгээ яг л их сургуульд байхдаа тайлан бичдэг байсан шиг л тайлангаа гаргаад тавьж байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг маань ч гэсэн хүмүүс бас сайн үзэхгүй л байгаа юм л даа. Тэгэхээр сошиал сувгуудаар тийм тэрийг нэг Facebook-ийн нэг пэйж дээр зөв шинээр нэг пэйж нээсэн. Тэгээд тэрэн дээрээ тайлангаа танилцсан уу тавьж байгаа. Тэгэхээр тэрэн дээр бол хүмүүс ингээд яг энэ гишүүн юу хийсэн гэдгийг хандаж үзэхгүй тий. Тэгэхээр нэг ийм асуудал байгаа. А мэдээж жагсаалтын гишүүд рүү дайрч байгаа гэдэг юм одоо эсрэг бол мэдээж энд бас улс төрийн асуудал байгаа тий. Одоо миний өрсөлдөгч одоо намайг өөрийнхөө хувьд өрсөлдөгч гэж хардаг бас нэг хүмүүс бас байх шиг байгаа юм тийм үү. Тэр хүмүүсийн хувьд бол дараагийн удаа энэ л биш байгаасай гэдэг ойлголт тий. Би энэнээс илүү байж болох байсан шүү дээ гэдэг хүмүүс бас байгаа. Тэр хүмүүсийн хувьд мэдээж зориуд эсэргүүцэж байгаа. Тийм. Акц бол байгаа тийм. Зориуд бол тийм зориуд байгаа. Одоо та сая тэр яг төрийн нүсэр бүтцийн талаар би асууя гэсэн та бас яг ярьж байна. Одоо ингээд төрийн бус байгууллага ч ингээд та ажиллаж байсан байж шүү дээ. За ингээд нэг ажил хөөцөлдөөд юм явуул ихээр нэг манайх чинь данхар төр гээд одоо зөндөө ярьлаа. Төрийн нүсэр их бүтэц. Энийг чи одоо иргэд бол дааж давна гэдэг бол хэцүү болчихоод байна шүү дээ. За, улсын хурлын зарим гишүүд бас ярьдаг. Тэгэхээр энэ төрийн нүсэр бүтцийн талаар та энэ ямар бодолтой явдаг? Ер нь энэ бас санаачлах, энэ та хэд чи энийг уг нь багасгах чиглэл ажил хийх ёстой бас тий. Тий. Улсын хурал дээр бид нар одоо 185 гэд нэрлэсэн 185 дахь ажлын хэсэг гэж байгуулсан. Улсын хурлын гишүүн Лувсанжамж санаачилсан. Би тэр ажлын хэсэгт орсон. За, тэр ажлын хэсэгт нэг миний санаж байгаагаар 14 5 гишүүн байсан байх аа. За, бид нар ямар зорилготой байсан бэ гэхээр 20 яам маам хэрэггүй байна тий. Яг үнэндээ бол ингээд одоо байгаа яамдуудыг, агентлагуудыг цөөлөх, нэгтгэх, чиг үүргийг нь дахин одоо эргэж харах асуудал нэг асуудал. Хоёрдугаарт бид нарт маш олон төлөвлөгөөнүүд байдаг. 5 жилийн төлөвлөгөө, 10 жилийн төлөвлөгөө, 20-30 жилийн төлөвлөгөө, дунд хугацааны хөтөлбөрүүд байгаа. Тэр хөтөлбөрүүдийн биелэлт тайлангийг хийх гэж тайлангаас тайлангийн хооронд, хөтөлбөрөөс хөтөлбөрийн хооронд, хөтөлбөр даган гардаг тушаалаас журмын хооронд ингээд ёстой нөгөө нэхэмжлийн утас ороодсон шиг их нүсэр ийм данхар болчихоод байгаа байхгүй. Тэгээ энийг цэгцлэх зорилготойгоор энэ ажлын хэсэг ажилласан. Тэгээ энэ дээр бид нар ажиллаад тэр дунд нь байсан 10 жилийн төлөвлөгөө гэдэг зүйлийг бол байхгүй болгоод KPI гэдэг юмыг бий болгосон. Засгийн газар бусад улс орнуудын засгийн газрын адилаар яг KPI буюу гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлтүүдийг хэмжих нэгжүүдийг дахиж бүгдийг томьёолсон. Бид нар. За, би жишээлбэл одоо бид нар бараг 200 гаруй ингээд саналуудыг тэр улсын төсөв төлөвлөгөөнд оруулж засаж ингэж томоор ажиллахад миний хувьд жишээлбэл яг зөвхөн нийгмийн халамж хамгааллын үйлчилгээн дээр KPI дээр бараг 50 60 одоо ийм саналууд ингэж гаргаж өгсөн байхгүй. Тэгэхээр одоо Төвшин гишүүний оруулж байгаа хууль байгаа. Улсын хурлын ажлын байнгын хороо дээр тий ажлын хэсгүүд дээр гишүүд ямар санал оруулаад тэгээд тэр нь дэмжигдсэн юм уу яасан гэдгийг нийл тод болгох тухай хууль одоо орж ирэх гэж байгаа шүү дээ. Солилцож байгаа. Тэгэхээр тэр байхгүй учраас яг энэ ажлын хэсэг дээр байгаа гишүүд нөгөө жагсаалтын гишүүд те юу хийгээд байгаа юм болоо гээд нь харагддаггүй байгаа чинь бас энэтэй холбоотой. Тэгэхээр бид нар нөгөө талаасаа өөртөө бодлогын хувьд тал талдаа гараад ингээд ажиллаж байгаа ч гэсэн бидний тэр ажлын хэсэг дээр ажиллаж байгаа тэр оруулсан саналуудыг өнөөдөр хүмүүс харахгүй байхгүй. Одоо зөвхөн хүмүүс чуулганы танхим байнгын хороог харж байгаа тий. Гэтэл байнгын хороон дотор жишээлбэл бүр доторх нь хүмүүс харж чадахгүй байгаа тий. За, жишээ аваад дахиад үзье л та. Өнөөдөр Япон улс жишээлбэл эрүүл мэнд гэр бүлийн яам хоёр нь нэг одоо том ингээд бодлого явж байна тий. Тэр энэ мэтчлэн бусад орнуудад байдаг энэ яам засгийн газар тамгын одоо ажилтны хоорондын харилцаа дахиж зэгслэхтэй холбоотой саналуудыг бол оруулсан. Гэхдээ энэ бол үзэл баримтлалын төвшөнд саналуудыг ингээд танилцуулаад ингээд л явж байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр нөгөө тэрийг ярихын завдалгүй нөгөө одоо биднээс үл хамаарах улс төр нь явагдангуутаа засаг дахиж солигдоод ингээ хөдөлгөөн яваад байгаа. Нэг ийм асуудал бас байна. Тэр 5 жилийн төлөвлөгөө, тэр 10 жилийн төлөвлөгөө гэдэг бол бас дэндүү социалист маягтай байдаг гэдээ хүмүүс их шүүмжилдэг шүү. Яг нэг ярих ярианы юм нэг 5 10 тэгээд нэг урт хугацааны тэргээ те. За, хоёулаа хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүүгээ оръё. Тэр хүлээлт гэж нэг асар юм байгаа шүү дээ те. Хүлээлт. Тий. За, яг хуу төлөвлөгөө рүү зүгээр буцаад ингээд орохоор одоо засгийн газрын төлөвлөгөө гэж бид нар дээр ирлээ шүү дээ. Зузаан файл ирээд гүйцэтгэл гэж ирлээ. Төлөвлөгөө гүйцэтгэл хоёр дээр ямар одоо асуудал гараад бид нар тэр ажлын хэсэг дээр оруулж энэ төрийн данхар бүтэц энэ менежмент янз бүр юм руу орсон бэ гэхээр одоо жишээл хоёулаа ингээд хамтран ажиллаа гэж бодъё те. Тэнгүүд бид хоёр хамтарч ажиллаад бид хоёрын дундаас гараас гарчихсан нэг одоо хоёулаа хамт хоол хийе л та. За, хоёулаа одоо ямар хоол хийх юм? Та одоо ямар хоолнд дуртай? Би нэг хоол хийж чаддаггүй шүү. За, тэгвэл хамгийн дуртай хоол байж тий. Цов хийх үү те. За, Монгол эрэгтэй ч одоо цовингай л гэдэг. За, тэгвэл та болохоор одоо юу гэдгийг цовингийнхаа юу гэж гэдгийг төмсийг арилгаад одоо төмстэй цов идэх юм уу, байцаатай цов. Тэрийг ногоогоо арилгаж надад өглөө. Би болохоор хуурлаа. Одоо нийлүүлээд бүх юм хийх юм л те. Гэхдээ бид хоёрын дунд хэн нэгэн одоо нөгөө оролцогч юм уу ямар нэгэн юмны нөлөөс давсгүй болчих. Давсыг нь мартсан. Тэгээ хоёулаа давс хийгээгүй учраас тэр цов ямар амттай болсныг хоёулаа мэдэхгүй байгаа. Тэгэхээр та бол гар би оролцсон уу? Оролцсон. Би гар би оролцсон уу? Оролцсон. А тэгэхээр засгийн газраас ирж байгаа одоо энэ тайлан төлөвлөгөөний гүйцэтгэлүүд дээр юу анзаарагдаад байсан гэхээр яг тэр цовь нь ямар болсон тухай огт ямар амттай байсан юм бэ гэдэг тухай мэдээлэл байхгүй. А зөвхөн би бол ямар ч байсан төмсөө бол яралгасан шүү. Би байцаагаа хэрцсэн шүү, тэ. Би бол ямар ч байсан хуурах нь хуурсан шүү гэдэг тайлан ирсэн байхгүй. Тэрийг юу гэж нэрлэж байгаа гэхээр сургалт. Сургалт зохион байгуулалт, сургалт, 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 сургалт тэ. Тэгээд бүх одоо олон нийтэд чиглэсэн мэдээлэл байлаа гэхэд Facebook дээр оруулсан шүү. Мянган хүн үзсэн шүү гэдэг тоог нь тавьчихж байгаа байхгүй. Тэгэд энийгээ бид нар хүнд хүрж үйлчиллээ гэж яриад байгаа байхгүй. А гэтэл яг үнэндээ тэр үйлчилгээг авсан хүн чинь. Тий, одоо тэр хөдөлмөр дэмжих үйлчилгээ байлаа гэж бодоход тэр үйлчилгээг авсан хүн чинь яг ажилд ороод доод тал нь 6 сар болсон юм уу гэдэг үнэлгээ асуухаар гацчаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг цэгцлэхийн тулд тэр KPI гэдэг юм руу нь ороод KPI-ыг яриад ирэхлээр тэр даанхар бүтэц чинь хүүш энэ давхар KPI давтагдаад тэгвэл энэ байгууллага байх ямар хэрэгтэй гэдэг яриа өрнөх хэрэгтэй байгаа байхгүй. За, уучлаарай, жоохон дэлгэрүүлсэн. За, хүртээмж тий. Тий. Би хүртээмж ингэж асуух гэдэг. Баясгалан гишүүн хоёр чинь хөгжлийн бэрхшээлтэй иргэд энэ тэр гээд. Тэгэхдээ иргэд бас шаарддаг шүү дээ. За, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн энэ ахуй амьдрал, за тэгэл дээрээс нийгмийн баталгаа маш их дутмаг байна гэж иргэдээс маш их шүүмжлэл. Та хоёр дээр ч бас хандж байгаа байх. Иргэдийн хүлээлт тэр нь ямар вэ? За, та энэ хүлээлтэнд хүрж ажиллахын тулд бас дорвитой өөрчлөлт хийх ёстой тийм. Яг уу иргэдийн хүлээлт одоо хөгжлийн бэрхшээлтэй олон жил болчихсон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хамгийн том хүлээлт бол орон сууцны л асуудал байгаа. Яагаад орон сууц гэхээр орон сууц, хувцас, хоол гурав чинь хүний анхдагч хэрэгцээ байхгүй. Тэгэхээр нийт хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань бол орон байртай, ажил хөдөлмөр хийгээд хүн шиг явж ирсэн бол ийм одоо асуудал гарахгүй л дээ. Тэгэхээр ер нь тэдний хувьд бол хамгийн чухал нь буюу саяны хэлсэн анхдагч хэрэгцээ болох тэр орон сууц нь болохгүй. Тэгээ ямар ч хоол бол нэг юм өлсөж үхэхгүй байна. За, хувцас бол нэг юм аргалаад байна. За, тэгээд тэр туслах хэрэгсэл болох хөл гар мал яриад ч хэрэггүй. Тэр бол бүр одоо тансаг хэрэглээ рүү бараг орох гээд шүү дээ. Тэгэхээр эхлээд орон сууцны асуудал дээр хүлээлт байсан. За, нэг дэх асуудал. За, хоёрт нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс яг үнэндээ болно шүү дээ, тий. Бид нарт бэлэн мөнгө өгөөч, бид нарт халамжийн мөнгө өгөөч гэж юу нь ярьдаггүй байхгүй. Тэд нар яадаг вэ гэхээр намайг энэ биеэрээ тэ энэ одоо юу гэдгийг дутуу дулмаг ч юм уу гэмтсэн энэ биетэй байсан ч миний чаддаг юмыг олж хараад намайг ажилд аваад өгөөч, би энэ чаддаг хэмжээндээ тохирсон мөнгө аваад ажил хиймээр байна л гэдэг байхгүй. А тэгээд би тэр цалингаасаа хамаагүй би группийн мөнгөнөөс ч хамаагүй урьдчилгаа мөнгө төлөе, түрээслээд ч хамаагүй нэг ийм орон байртай болмоор байна л гэдэг байхгүй. Яагаад орон байр яриад байгаа гэхээр ихэнх нь гэр хороололд амьдарч байгаа. Би жишээлбэл та одоо шил нэг хөл дээр скват сууж чадах уу? Бараг чадахгүй байх. Тийм, тэгэхээр тий хөл гаргүй тэргэнцэртэй хүмүүс гэр хорооллын зам ямар билээ тий. Тэгэхээр орон байр дотроо орж гарах асуудал нь том байгаа учраас хамгийн нэгдүгээр тэдний хүсэлт бол энэ байгаа. Хоёрт нь ажил хөдөлмөр эрхлэх байхгүй. Ажил хөдөлмөр эрхлэх. Тэгэхээр энэ асуудал. За, гурав дахь асуудал бол зөв оношлох асуудал гэдэг. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг зөв оношлон буюу группэд тий одоо оруулаад байна л да. Одоо жишээл намайг миний группийн бичиг дээр юу гэж үнэлэхлээр юу гэдэг вэ гэхээр 70% хөдөлмөрийн чадвар алдсан гэж үздэг. Би танд 70% хөдөлмөрийн чадваргүй хүн шиг харагдаж байна. Үгүй. Байхгүй байгаа юм. Би оюуны хөдөлмөр хийж байгаа. Би хүссэн бүх юмаа хийж байгаа. Яг гоо би сая 3 2 давхрын шатаар гарахад хүүхдээ. Тэгэхээр хэрвээ зөв оношлох юм бол тий олон улсын тэр ICF гэдэг зүйлийг авчих юм бол яах ёстой байсан гэхээр за Сарака гэдэг хүн нэг хөлгүй хүн байна. За, хиймэл хөл нь бол эвдэрдэг юм байна. Тэгэхээр энэ хүнд бол шатаар байнга явдаг ажил бол хэцүү юм байна. За, хувцас өмсөхдөө ийм гутал өмсвөл зүгээр юм байна. Энэ нь болохгүй юм байна. За, энэ хүний давуу тал нь оюуны хөдөлмөр чадах юм байна. Ярилцаж чадах юм байна. Тэгэхээр энэ хүнтэй бол дохионы орчуулагч хэрэггүй юм байна. Тэ? Энэ хүн өөрөө харж чадах учраас нүдний тусдаа одоо ийм брэйл энэ тэр хэрэггүй юм байна гэд. Ингээд юу чаддаг чаддаггүй ямар давуу сул талыг нь тодорхойлцоод тэрэн дээр нь өөрт нь зориулсан нэг юм одоо бараг одоо зурхай шиг юм гарах нь л дээ, энгийнээр бол тэ таны давуу тал сул тал та тэгээрэй ингээрэй гэдэг заавар шиг юмыг олон мэргэжлийн багаар нийлээд эмч, хөдөлгөөн засалч, хэл засалч, тэ хөдөлмөр засалч. За, тэгээд дээрээс нь сэргээн засахын эмч, сувилагч, нийгмийн ажилтан, сэтгэл зүйч нийлж байгаад тэгээд оношилж өгөөд та ер нь бол хамгийн багадаа энэ стандартын дагуу ингэвэл танд болно шүү. Тэр ийм хийвэл бэрхшээл чинь хүндэрнэ шүү гэдэг заавартай юмыг л хүсэж байгаа байхгүй. Тэрийг нь Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт тусгасан. ICF-д нэвтрүүлнэ гэд. За, энэ нь ингээд 10 жил яригдаж байгаа асуудал. Одоо энэ жилээс л яг үндсэндээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллага дахь тэр систем нь монгол хэл рүү хувирч байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан болон гэр бүлийн яам энэ тэр өөрсдөө анх удаа энэ одоо тэр комисс гэдэг хөдөлмөр магадлалын комисс гэдэг шинжилгээг багаа сургая гэдэг асуудал руу одоо орж байна. Тэгэхээр бэрхшээлтэй хүмүүсийн хүлээж байгаа одоо топ 3 асуудлаас 3 дахь болох тэр ICF бол одоо явж байна гэж хэлэхэд бол болно. Гэхдээ хэрвээ энэ амжилттай явах юм бол бид нар 2030 оноос эхлээд те одоо хамгийн цаад талдаа шинээр хөгжлийн бэрхшээлтэй болсон хүн бол шууд одоо эмнэлгээс гараад гэртээ очих биш, эмнэлгээс гараад ямар нэгэн дараах үйлчилгээ рүү явах нөхцөл бүрдэнэ гэсэн үг байхгүй. А тэгэхгүй бол бэрхшээлтэй болчоод хүмүүс чинь тэгэл эмнэлгээс гараад хайчих уу? Тийм. Тэ? Тэгэхээр тэр а нөгөө хоёр хүлээлт нь болохоор орон сууц байгаа. Орон сууцны асуудал дээр бол барилгын яам, орон сууцны тухай хууль, барилгын тухай хууль, орон сууцны банк гэдэг гурван хууль дээрээ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг. Одоо хамруулахтай холбоотой бодлого шинжилгээ хийж байгаа. Тэгэхээр энийг нь бид нар бол хүлээж байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар очиод өөрсдөөсөө байж болох бүх саналуудаа оруулаад ингэ явцсан байгаа. Тэн дээр Баясгалан гишүүн бид хоёрын санаачилсан нөгөө одоо яам эхлүүлж ажил эхлүүлсэн юм л да. Тэр хуулийг одоо манай ажлын хэсэг ажиллаад нэлээн өргөн хүрээтэй болгоод тэгээд одоо өргөн барихад санаачлаад үзэл баримтлалаас батлаад ингээд явж байгаа. Энэ хуультай холбоотой агуулгаа барилгын салбараас барих байгаа хуулиудтай хооронд нь уялдуулаад бас одоо саналууд оруулсан байгаа. Тэгэхээр би маш нааштай. Гэхдээ мөн л 30 он хүртэл тий энэ тогтолцоо бий болохоос нэлээн болох байх аа гэдэг нэг ийм бодит байна. За хоёр дахь хүлээлт бол ажил эрхлэлт. Бэрхшээлтэй хүмүүс бол хоёр янзаар ажил хөдөлмөр эрхэлж байгаа. Нэг нь бол хувиараа буюу за 10 мянга хүрэхгүй хүмүүс гэртээ лаа хийж чинь, саван хийж чинь хувцас оёж байна. Одоо энэ жишээлбэл хөгжлөмжтэй хүний хийсэн одоо хувцас гэж тий. Тэгэхээр тэр хийсэн хувцсаа тэр хүмүүс бол хувцсаа хийж л чаддаг. Тэ юм оёж чаддаг. Эсвэл одоо гутал хийдэг ч юм уу. А тэр хүн юу хийж чадахгүй вэ гэхээр пэйж ажиллуулад юмаа зараад тий тэр шошгыг хадаад маркетингаа хийж чадахгүй. Тэр хүн жишээлбэл олон хүмүүс одоо явж байгаа экспо дээр юмаа үүрч аваачаад зарах гэхээр бараг тэр юмаа зөөж байгаа зардал нь аягүй их байгаа. Тэгэхээр тэрийг дэмжих нэг ажил байгаа. Тэгээ тэн дээр жишээлбэл яг одоо Баясгалан гишүүн бид хоёрын хувьд юу хийж байгаа хийсэн бэ гэхээр үндэсний шошго гэдэг энэ одоо санаачилга гаргасан. Тэгээд тэр шошго нь яаж юм гэхээр одоо person with disability made буюу хөгжлийн бэрхшээлтэй хүн хийсэн гэдэг үндэсний тийм шошго болгоод тэрийг нь нөгөө байгууллагад худалдаж авснараа татварын хөнгөлөлтийг эдэлдэг тий мөн оноо цуглуулдаг тогтолцоор явуулах гэсэн үг. За нэг дэх хөдөлмөр эрхлэлт. Хоёр дахь нь болохоор зүгээр ажилд орох асуудал байгаа. Төрийн албан хаагчид тий ер нь ингээд өөрөө шалгалт өгөөд ажилд орох асуудал байгаа. За 25 хүн тутамд нэг хүн байх ёстой гэсэн. За үндэсний статистикийн газраас гаргасан тайланг харлаа. Аж ахуйн нэгжийн тайлангаас нь тоог харахаар 25 хүртэлх хүнтэй аж ахуйн нэгж байгууллага гэдэг тоо бол байна. Бусад нь 25-аас дээш гэдэг ангилалтай болчихож байгаа. Тэгэхээр хэрвээ байгууллага 25 хүн тутамд нэг хүнийг ажиллуулахгүй бол худалдаж авах ёстой, хөдөлмөр эрхлэлт дэмжих мөнгө тушаах ёстой. Тэгэхээр 25-аас дээш гээд нийлүүлээд нэг тоогоор аж ахуйн нэгжийн байгууллагынхаа тоог нийлүүлчихээр чинь хэдэн хүн улсад тэр сан руу хөдөлмөр эрхлэлт дэмжих сан руу мөнгө төлөх тооцоонд гарах харагдах уу? Харагдахгүй шүү дээ. А хэрвээ 50 хүнтэй аж ахуйн нэгж байгууллага тэд байна. Эдгээр тэдийг төлөн гэж тооцоо гарчих юм бол ядаж хөдөлмөр эрхлэлт дэмжих сангийн орлого бүрдээд тэр орлогоосоо буцаагаад нөгөө хүмүүсийг ажилд оруулах буюу хөдөлмөрт бэлтгэх бодлого нь явах хэрэгтэй байхгүй. Тэр ингээд жоохон юм алдагдaltaй юм одоо эвдэрхий хугархай процесс болчиход байгаа. Тэгэхээр одоо энэ дээр бид нар тэр хүлээлтийг одоо сайжруулахын тулд яах ёстой вэ гэхээр юун дээр одоо би ажиллаж байгаа вэ гэхээр бид нар те за хүн бэрхшээлтэй болол те за одоо бид нар одоо юу гэнэт гэмтлээ гэж бодъё те хавдраар өвдчихлөө. За хэдэн сар өвдөд нэг эд эрхтнээ тайруулангуутаа би ингээд ер нь бол ийм юм хийж чадахаа больчлоо гээд өөрийгөө олж мэдлээ л дээ. Одоо би удаан сууж чадахаа больчлоо. Тэгэнгүүт хүн шууд за одоо ямар ажилд оръё? Шууд эндээ тохирсон ажилд оръё гээд ажилд ордгоо эсвэл ингээд ажлыг хайдаггүй аль нь тэр хүнд илүү тохиромжтой вэ? Чи өөрийнхөө биеийн тохирсон, сул талдаа тохирсон ажлыг хайх чухал. Дээрээс нь өөрийнхөө зовлон хүнд ярих аягүй хэцүү шүү дээ ер нь бол тий. Тий. Ер нь бол ажилд орохдоо ингээд би нэг ийм асуудалтай байгаамаа гэж хүн болгон дахин дахин ярих аягүй хэцүү тий. Тэгэхээр хүртээмжтэй ажлын байр гэдэг зүйлийг бид нар одоо ярих хэрэгтэй байхгүй. Тэгэнгүүт хүртээмжтэй ажлын байр гэхээр манайхан юу гэж ойлгоод байгаа гэхээр налуу шат хийгээд нэг жорлонгоо тогтчуулаад хүртээмжтэй ажлын байр гэдэг байгаа. А хүртээмжтэй ажлын байр нь яах вэ гэхээр ажилд авч байгаа хүн асуумжин дээрээ танд ямар нэгэн хязгаарлалт байгаа юу? Та энийг хийхэд бол өдөрт хэдэн цаг ажиллахад ямар асуудал байгаа вэ гэдэг асуухаас эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр нэг талдаа байрыг ингэж бэлдэх, нөгөө талдаа нөгөө хүний сэтгэл зүйг бэлдэх асуудал байгаа байхгүй. Тэр хүний сэтгэл өөрөө би нэг хүлгүү ч гэсэн ажил хийнэ гэдэг нөгөө зан үйлээ дадуулах, бэлдэх ажил байгаа. Тэр бас манайх байхгүй. Одоо хоосон ингээ орхицсон гэсэн үг. Одоо би бол яг тэгж хэлэх нь жоохон хатуу сонсогдох байх. Гэхдээ энэн дээр бол бид нар одоо анхаарах хэрэгтэй. Тэгэхээр энэ гурван хүлээлт л нэг юм байгаа. Тий. Би асууж асуулт хоёр бас явж лээ. Тэр эхнийх нь болохоор тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ажлын байрны юуг одоо хууль яваад байгаа шүү дээ. Энэ хууль ер нь завхарсаа, энэ ер нь яг амьдрал дээр 25 байна гээд байгаа шүү дээ. Энэ дээр та ер нь ямар ажил хийх гэж байсан бэ? За хоёрдугаар тэр юу вэ? А нөгөө халамж авдаг биш уг нь бол тий үйлдвэрлэгч, ажил олгогч тий ийм татвар төлөгч байх ёстой, байх боломжтой хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаа байхгүй юу? А гэтэл түүнийг дагаад иргэдийн дунд ямар шүүмжлэл гаргадаг вэ гэхээр энэ групп тогтоож гэдэг чинь шал худлаа. Зүгээр л. Яг тогтоох гэж байгаа хүний нэг тогтоохчгүй бараг танил таал ах дүү хамаатан саднаар ингэждэг гээд. Энэ дээр ер нь ямар өөрчлөлт хийвэл болох вэ? Ийм хоёр зүйл та яг би асууя гэсэн асуулт та бас яриад ингэ өнгөрч. За, нэгтгэн тий. Тэгэхээр нөгөө 25-ын 1 гэдэг заалтыг хэрэгжүүлэхийн тулд одоо бол юу хийж байгаа вэ гэхээр сургалт гэж юм хийгээд байгаа ажилд оруулахын тулд тий. Тэр сургалт нь яг үнэндээ оновчтой биш байгаа. Тэр дахин одоо загварчлах хэрэгтэй, реформ хийх хэрэгтэй. Хоёрт нь хөгжлийн бэрхшээлтэй хүн болгон сэтгэл санааны асуудалтай байдаг. Сэтгэл гутралтай. Яаж хүн ер нь эрүүл байх вэ? Эд эрхтнээ алдсан, ямар нэгэн байдлаар бэрхшээлтэй болчихсон. Тэрний гэр бүлд ч сэтгэл санааны асуудал байгаа. Тэгэхээр хүн ажилд орно гэдэг чинь нийгмийн харилцаанд орох гэж байгаа учраас эхлээд ажилд орохын өмнө эхлээд сэтгэл зүйн интервенц хэрэгтэй байхгүй юу? Сэтгэл зүйн зөвлөгөө, оношилгоо яриад зан үйл дадлыг нь ажиллаж ээж тэр хүн ажилд орох ёстой. Энэ бас байхгүй байгаа. За, гуравдугаарт нь таны хэлээд байгаа тэр хүртээмжтэй ажлын байр гэдэг концепц одоо яригдах ёстой. Яагаад гэхээр хүнийг ажилд авахдаа, ажлын зараа тавихдаа хөгжлийн бэрхшээлтэй хүн ажилд авна гэж зар тавьчихж байгаа. Тэр ямар ч хүн биш болж байна. Тэгэхээр ингээд зүгээр л тэр одоо оронтойгоо бөглөж байгаа ажлын зар юм уу аашин тий, хөгжлийн бэрхшээлтэй хүн ажилд авна гэдэг. Тэрний оронд ийм харааны бэрхшээлтэй хүмүүс хийх боломжтой. 7 хоногийн тийм цаг ажилладаг. Ийм ажлын ийм хүн авна гээд ингээд ойлгомжтой зарнаас эхлэх ёстой. Тэгэхээр тэр зарыг хүртээмжтэй гаргахын тулд ажил олгогч нарт зориулсан гайдлайн гаргах хэрэгтэй. Тэрийг манай агентлаг хийх ёстой. Энэ гурван зүйл одоо хийгдэх дээрээ одоо дутуу дулимаг ч юм уу тэ нэг юм өм цөм болоод байгаа юм болов уу гэж бодож байгаа. Яагаад ингэж байгаа гэхээр над дээр хандж байгаа олон хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс л ажлаас халагдаж байна. Орсон ажлаасаа дээд нь 3 сар болоод гарч байна. За, хоёрт нь ажилд орох сэтгэл зүйн бэлэн биш байна. Тийм учраас сэтгэл зүйн бэлэн биш хүн ажилд орчихороо хүмүүстэй ойлголцохгүй байна. Тэгэхээр орсон ажил нь өөрт нь тохироогүй байна. Тэгэхээр энэ хөтөлбөр болохгүй байгаа биз. Тэгэхээр энэ дээр бид нар засах ёстой. А тэгэхгүй бол энэ 25-ын 1 угаасаа явахгүй тий. Зүгээр нэг хууль. Тэгэхээр 25-ын 1 дээр хүмүүс эргүүлээд тэгвэл оронд нь торгуул юм уу төлөөд байгаа шүү дээ. Гэтэл тэр торгуул хэдийг орж тооцоо нь гарахгүй байна. Тэгэхээр статистик ялтай. Тэгэхээр статистик дээр бид нар аж ахуйн нэгжийн тооллогыг 25-аас 50, 50-аас 75 гэдэг энэ шатлалаар гаргадаг байх хэвээр. Тийм ингэж жижиг жижиг тогтолцоогоор нь засах хэвээр л доо. За, хоёр дахь асуудал нь болохоор тэр группийн групп байсан тий. За, групп дээр яг би жоохон ингээд ойлгомжтой ярья л даа. Одоо би жишээлбэл 70% групп гэдэг хүн. А гэтэл олон улсын тэр нөгөө ICF гэдэг англиар ярих юм бол ийм хувь гэдэг юм яригдахгүй. А тэрний оронд харин миний одоо биеийн анатомийн аль аль хэсэг нь эвдэрсэн гэмтсэн асуудал нь яригдлаа. Энэ дээрээ тулгуурлаад би ямар ажил хийж болох болохгүй, ямар давуу тал сул талууд нь тодорхойлогдоод надад тохиромжтой одоо ажлын байрны нийгмийн харилцааны тохиргоо гэдэг зүйлүүд гарч ирнэ. Энэ дээр ямар асуудал үүсэх вэ гэхээр үйлдлийн чадвамж буюу одоо жишээлбэл хоёр хөл, хоёр гар тий одоо бүр хараа энэ тэр байхгүй бол одоо яаж орлуулах юм гэдэг нь хүндрэх тусмаа тэр хүний тэр хөдөлмөрийн чадвар алдаад байгаа гэдэг хувь нь давуу тал нь багасаад сул тал нь ихэсээд байх тусмаа тэр хүн илүү одоо өндөр хэмжээний группт орох нь шүү дээ. Тийм ялгааг илүү нарийвчлах ийм тогтолцоо руу шилжинэ. Тэгэхгүй бол одоогийн таны хэлээд байгаа тэр чинь худлаа гэдэг байгаа ч юм бол худлаа. Угаасаа тэр чинь үнэн гэсэн үг байхгүй юу? Тийм, танил таал тийм юугаар ингээд шууд тогтоолох шиг тэр яг шууд танил таал энэ тэр гэдэг нь би нөгөө яг тийм нотолгоо баримт хараагүй болохоор мэдэхгүй л дээ. Гэхдээ ер нь бол одоо байгаа группт байгаагийг чинь эмч нарын одоо эрүүл мэндийн салбарынхны эмч нарын одоо биеийн анатомийн тэ одоо бүтцээ дээр тулгуурлаад тэдэн хувийн үйлдэл дээрээ чадвамж алдсан гэдгээр л тэр хүнийг тодорхойлоод байгаа. Тэр нь хөдөлмөрийн чадвар биш байхгүй юу? Бие махбодын одоо тэр хөдөлгөөн үйлдлийн чадамжийг яриад байгаа. А гэтэл хөдөлмөр бол олон янз шүү дээ. Оюуны хөдөлмөр байна. Тэ? Тэгэхээр тэр хөдөлмөр дээр бид нар огт хувийг ингэж гаргаж чадахгүй байгаа. Ер нь бол явж явж хамгийн хүнд бэрхшээл бол бие даан шийдвэр гаргаж чадахгүй байх л хамгийн хүнд бэрхшээл. Тэрнээс биш оюун санаа нь цоо эрүүл байгаа харахад тэргэн дээр байгаа хүүхдүүд бол хэрвээ боломжийг олгоод өгчих юм бол тэр хүүхэд сурч чадна. Тэ? Том болоод ажиллаж чадна. За бас нэг иргэдийн шүүмжилдэг асуудал байгаа. Би ч бас манай ээж бас сахараар өнгөрсөн. Тэгээд аав бас ингэ хардаг юм байсан юм л та. Тэгээд энэ нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг хардаг нэг хүн байдаг шүү дээ. Тэгээ улсаас нэг асрамж өгдөг тий. А уг нь бол тэр хүн одоо хөдөлмөр хийх боломжтой. Тэр чинь эрүүл хүн байгаа даа шүү дээ. А гэхдээ л хөдөлмөр хийж чадахгүй ингээ хүн харж байна гэх тээ. Тэгэхээр энэ мөнгө их бага байна гэдэг их шүүмжил бас байдаг. Энийг бас ингээ зүгээр цалингийн хэмжээнд аваачиж гэдэг юм уу те. Ийм юм байдаг. Энэ чинь ер нь бас болохгүй тогтолцоо байна гэдэг. Энэ дээр ер нь ямар бодол? Тийм яг хуу асаргаан дээр би одоо жишээлбэл ингээ богино хугацааны те улс төрийн одоо попралт гэж ярья л да те. Богино хугацаанд. Өнөөдөр бид нар халамжийн мөнгийг 20 мянгаар нэмээд тэр хүний амьдралд юу ч нэмэхгүй. Яг тэрнтэй адилхан асрамж ч гэсэн адилхан. А харин бид нар одоо миний хувьд бол тогтолцооны түвшинд одоо өөрчлөлт хийх гээд ажиллаад байгаа хүний хувьд бол асаргааг бид нар одоо асрахуй эдийн засаг гэдэг концепт руу шилжүүлэх ёстой. Тэр одоо үзэл баримт руу шилжүүлж харах ёстой. За, асрахуй эдийн засаг гэдэг ойлголт руу ороод ирэхээр юу байдаг вэ гэхээр нэг ч цагт тэр хүний хийж байгаа ажлыг хөдөлмөрийн хуваарь руу шилжүүлээд түүнд нь тохирсон хөлсийг олгох тухай асуудал. Тэр асарч байгаа хүнд нь. Асарч байгаа хүнд. Тий. За, энэ дээр энэ харилцаа юун дээр гарч ирдэг вэ гэхээр гэр бүлийн одоо жишээлбэл хуулиар яригдчих чинь, одоо гэр бүлийн хууль яригдж байгаа шүү дээ. Хоёр хүн ингээд саллаа гэж бодъё. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асарч байгаа ээжид зориулаад тэр хүүхдийн асаргааны зардлыг одоо хуваалцах хэрэгтэй асуудал ярина. Эсвэл аавд нь ч юм уу тий. За, нөгөө талдаа би жишээлбэл тэтгэврээсээ мөнгө төллөө. Үгүй, цалингаасаа мөнгө төлөө тэтгэврт гарахын тулд. Гэхдээ миний тэтгэврийн одоо тэр хуримтлал, шимтгэл дотроос тодорхой хувь нь асаргааны зардал руу шилжих ёстой гэдэг сонголтыг надад байх ёстой байхгүй. Энэ бол бусад оронд байдаг жишг. А тэгээ би тэр хэрвээ би ганцаараа хөтлөх нь тодорхой өөр хүүхэдгүй би муутай бөгөөд маш их ажил хийдэг байгаа бол би ирээдүйд ер нь асрамжийн газар амьдаръя гэдэг шийдвэр байх юм бол тэр мөнгийг чинь нэг газраас шилжих ёстой. Тэгэхээр нөгөө насан туршдаа төлсөн тэр шимтгэлээсээ А, Б, С гэдэг ангиллын аль асрамжийн газар очихоо би шийдэх боломжийг одооноос тэр хүн ойлгож залуу насндаа хуримтлал юмаа хийх ёстой байхгүй. Улс орнууд ер нь тэгж л явж байгаа. А тийм маягаар нэгдүгээрт хуримтлалын анхнаас нь бид нар өөрсдөдөө ингэж тооцоолох ёстой. Хоёрдугаарт асрамжийн үйлчилгээг бид нар мөнгөн бус хувилбар руу бас шилжүүлж өгөх ёстой. Яг л нөгөө хүн асарж байгаа хүн чинь хүнээ өргөх, зөөх, бие засуулах, одоо хоол ундыг идүүлэх, угааж арчих гэж хөдөлмөр байна даа. Тэрийг хөнгөвчилж өгдөг технологиуд байна. Туслах технологи байна. Орноос нь зөөдөг технологи байна. Одоо бие засахад тохиромжтой технологи байна, тий? Одоо гар нь ингээд татаг ингээд одоо тэнэдгүй ийм гар байлаа гэхэд энд нь тохирсон бариултай халбага байна. Энэ чинь бүгд туслах технологи байхгүй. Энийг нь тухайн хүн бэрхшээлийнхаа тэр нөгөө ICF гэдэг үнэлгээн дээр тулгуурлаад ийм зүйл залт хэрэгтэй гэдгийг нь асрамжийнхаа тэр сангаас халамжаасаа ч юм уу те авдаг байх ёстой тогтолцоо. Тийм. Тэгэхээр би жишээлбэл ухаандаа сардаа нэг группийн мөнгө гээд би одоо 500 мянган төгрөг авдаг байх юм бол би асруулах хэрэгцээндээ магадгүй тэрнийхээ 200 300 мянганд нь зарим зүйлийг шаардлагатай ингээ авчих юм бол намайг асарч байгаа хүний хөдөлмөрийн хөнгөвчлөх асуудал нь одоо Тийм, яг амьдрал ядуу мөнгө байхгүй байна. Тэрийг одоо өөрийн одоо за тий тариа талах тий мах гэл зөндөө асуудал шүү дээ. Юу тийшээ явах тий. Тийм, юун тийшээ. Нөгөө талаасаа юун тийшээ явахаас гадна нөгөө талдаа тийм хувилбар одоо байна. Дэлхий дээр байна гэдгийг бид нар өөрсдөө мэдэхгүй л байгаа байхгүй. Энэ чинь ингээд мэдүүлж ээж, яриулж ээж одоо саяхан л Монгол улс чинь одоо Chat GPT гэдэг юмтай л танилцаад бүгд ярьдаг болж байгаатай адилхан. Бид нар технологи хэр хөгжиж байгааг хардаг бол яг тэрэн шиг туслах технологи адилхан хурдтай явж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй байхгүй. Тэр юмыг хардаг. Тэр нь өөрөө нийгмийн халамжийн одоо тэр сангаас олгодог туслах технологийн жагсаалт буюу Монгол улсад зөвшөөрөгдсөн хийдэлгээ айлаар орохдоо татвар багатай орж ирдэг эм шиг, эмнэлгийн хэрэгсэл шиг ингэж орж ирэх хэрэгтэй байна. Протез шиг. Протез шиг орж ирэх хэрэгтэй. Тэгэх юм бол асарж байгаа хүний хөдөлмөр нэгт хөнгөвчлөлнө. Хоёрдугаарт бараг зарим ажлыг хөнгөвчлөнө шүү дээ. Бараг шууд те. Энэ нь өөрөө асарж байгаа хүнд төлбөртэй. За нөгөө талдаа асарсны төлбөр нь хөдөлмөрийн хуваарь руу шилжүүлэх хэрэгтэй. Энэ хоёр юмыг хоёр талаас нь хийхгүйгээр бид нар өнөөдөр асарж байгаа мөнгийг те ингээд мөнгөний олгож ийн гээд нөгөө ингээд нэг 10 мянга 20 мянга гэдэг шүлс шиг юм өгөөд өгөөд асарж байгаа хүний ачаалал буурахгүй. Өвдөж байгаа хүний бие дээрдэхгүй юмгүйгээр те. Энэ чинь ерөөсөө дээш явахгүй юм асуудал байхгүй. Тийм. За бас нэг шүүмжлэлтэйгээ дагуулдаг юм. Тэгээ хөгжлийн бэрхшээлтэй иргэд нар тусгай хэрэгцээтэй сургууль те. А нөгөөх нь болохоор ингээд жирийн ийм сургууль. Энэ хоёрыг тусад нь байлгахаар нэг ялгаварлан гадуурхаад байгаа ч юм шиг ийм нөхцөл байдал байна. Энэ чинь ер нь бас болохгүй байна гэд эцэгчүүд байдаг. Энэ дээр ер нь ямар бодол гарч байна? За энэ дээр ингэсэн бүр анх ингээд одоо их хурлын гишүүний одоо нэг тангараа 7 сард өнгөрчил. За 9 сард төлөв 10 сард засгийн газрын төлөвлөгөө хэрэг хэлэлцлээ л дээ. Тэгсэн чинь байнгын хорооны хурал дээр Баясгалан гишүүн бид хоёр чинь ингээд сэдэв яриануудаас хувааж авдаг байхгүй. За энэ дээр чи саналаа, энэ дээр би ярья гэж хоорондоо ярилцдаг. Тэгсэн чинь нэг санал ирлээ. Тэр нь аймаг дүүрэг болгонд хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн төвийг барина л гэж. Тэгэхээр би болохоор яагаад ингэж тусан сегментлээд байгаа юм бэ? Энэ чинь НҮБ-ийн конвенц бол дандаа тусгаарлаад байна гэдэг зөвлөмж өгөөд энийг аль болохоор интеграцчлаад бусдын хамт байлга гэдэг зөвлөмж өгдөг байхгүй НҮБ-ийн конвенц бол. За тэгэхээр энэ одоо төлөвлөгөө чинь яг НҮБ-ийн конвенцийг зөрчиж байна. Тэгэхээр аймаг дүүрэгт энэ хөгжлийн бэрхшээлтэй хүний төв гэж тусдаа барьж болохгүй. Энийг ерөөсөө болих хэрэгтэй. А тэрний оронд олон нийтийн төв гэж бариад энэ дээрээ зөвхөн хөгжлийн бэрхшээлгүй ахмад ч юм уу түр хугацаанд бэрхшээлтэй болсон хүмүүс энэ тэр ирдэг бай гэ. Тэгэхгүй бол ийм юманд ингэж сегмент юмд мөнгө өрөх хэрэггүй гээд би тэглээ. Тэгсэн чинь Баясгалан гишүүн болохоор үгүй ээ, чи буруу ярьж байна. Чи бол ингээд хөлөөрөө хөдлөөд ингээд өөрөө яваад өгдөг ийм хүн. Чамд бол тэр төв чинь бол одоо чамд бараг чамд хэрэггүй байх тий. А начиг хүнд л хэрэгтэй. Яагаад гэвэл би өнөөдөр бусдын туслалцаатайгаар энэ хуралд оролцож сууж байна. Би ганцаараа өнөөдөр нэг босож тавьж чадахгүй байна тий. Тэгэхээр начиг хүнд байгаа хүмүүст энэ төв чинь хэрэгтэй. Хоёрт энэ төв чинь орон одоо аймаг орон нутагт хэрэгтэй. Дорнод аймгийн хүн хэзээ ч Улаанбаатар руу ирж чадахгүй. Тэгэхээр энэ хэрэгтэй хоёулаа ингээ маргалддаг байхгүй юу? Концепц яриад. Тэгсэн чинь нөгөө байнгын орны гишүүд чинь ингээ дунд нь хөөшөө та нар ингэхээр чи одоо бид нар яах вэ юм лээ гээд. Тэгээд би дараа нь аймаг орон нутгаар явсан л та. Зүүн аймгаар явлаа, орон нутгаар явлаа. Тэгсэн чинь хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн төвийг барихад тий одоо шийдвэрийг гаргаад тэр ажлыг хийж байгаа хүмүүс талархмаар санагдаж байгаа байхгүй. Зөв байна. Яг ингээд ажиллаж байна. Гэхдээ би нөгөө бодолтойгоо байж л байгаа байхгүй. Энийг заавал хөгжлийн бэрхшээл гэж нэрлэж яах юм бэ? Энэ ингээд тийм шошго үүсгээд байна. А тэрний оронд олон нийтийн төв, community center ч юм уу эсвэл нийгмийн сэргээн засахын төв энэ тэр гэж нэрлээ. Ер нь энэ хүний хүнээр ингэж овоглож нэрлэх те ийм маягаар ингэж хийхлээр жоохон олон улсын конвенцийн эсрэг биш юм байна гэдэг санал маань бол байгаа. Гэхдээ доторх үйл ажиллагаа бол маш зөв байгаа байхгүй. Тэр төв байгаа газрууд юу болж байна гэхээр тухайн аймаг орон нутгийнхаа хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг тоолчихож байгаа. Судлаад тэд нартэй зориулаад нийгэмшүүлэх нөгөө миний хэлээд байсан сэтгэл зүйн зөвлөгөө, дэмжих бүлгийн үйлчилгээнүүдийг хийгээд эхэлчихэж байгаа. Тэр энүүгээрээ бол дахиад харагдаж байгаа. Гэхдээ явандаа бол энэ төв билүү олон нийт рүүгээ явах хэрэгтэй. Яг энэ зарчмаар тусгай сургуулиуд. Яг үнэн. Би сургууль руу яриад байгаа. Тэгэхээр яг энэ зарчмаар сургуулиудаар яадаг вэ гэхээр одоо бид нар тусгай сургуулиудыг сегментлэх тал руугаа биш, зарим сургуулиудыг нь жишиг мэргэжлийн сургууль болгоход бусад сургуулиуд руугаа мэргэжил арга зүйн зөвлөгөө өгдөг ийм түвшин рүү шилжүүлэх хэрэгтэй болчихсон. А энэ дээр яагаад ялгаа нь юунд байгаа гэхээр түрүүн миний хэлсэн хамгийн хүнд бэрхшээл бол шийдвэр гаргах чадвартай л байдаг. Тэ одоо оюуны хүнд бэрхшээлтэй хүүхдүүд удаан суралцдаг. Ер нь бол бид нар суралцахуйн бэрхшээл гэж нэрлэж байгаа юм л да. Суралцахуйн бэрхшээлийн түвшингөөс нь хамаараад үнэхээр хүнд одоо маш одоо анхан шатны бүр одоо бүр ингээд наад захын жижигхэн ийм зүйлүүдийг дадлалыг суулгах хэрэгтэй зарим хэрэгцээтэй бэрхшээл байна. Ямар ч байсан хоолны нийлүүлэлт сургачих, хувцас угаа сурчих, ингээд тий одоо зарим төрлийн бие засварлаа сургая, өөрийг нь арчлуулъя, амьдралынхаа энэ дээр сургачих. Тэрний дараа тэр одоо хоёр дээр нэмэх нь хоёроо хийх гэдэг ийм хэмжээний бэрхшээл байна. А гэтэл гаднаасаа харахад ингээд хөдөлгөөний хэцүү хязгаарлагдал мөртлөө саяны хоёр дээр нэмэх нь хоёрыг шууд хэлэхээр ойлгочихдог бэрхшээл байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ ойлгочихдог бэрхшээлтэй хүүхдүүдийг бол ер нь бол заавал сегментлэх шаардлагагүй энгийн сургууль руу явуулах хэрэгтэй байна. Бусдын адил яг л адилхан оюун санаа нь эрүүл саруул тий. Чи хөлгүй хөл гараад тариулсан болохоор тэр хүүхэд эрүүл ухаантай адилхан математик, физик, хими бүх хичээлээ ойлгоно. А харин тэр хүүхдэд юу хэрэгтэй гэхээр биеийн тамирын хичээл яг тэр биеийн хязгаарлагдамж хэсэгт нь тохирсон хичээлүүд нь тохиргоо хэрэгтэй байхгүй. Биеийн тамирын багш нь тэр хүүхдэд зориулаад саналаасаа энэ дасгалыг хийгээрэй гэдэг заавар хэрэгтэй. А харин ойлголт суралцахуйн асуудал хүндрэлтэй байгаа дээр багшаас өөр хөтөлбөр, өөр арга зүй, өөр сургалтын хэрэгсэл хэрэгтэй учраас тусгай сургууль гэдэг зүйл яригдаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар яг энэ чиглэл рүү явуулах хэрэгтэй. Энэ дээр дахиад нөгөө ICF гэдэг асуудал чинь яригдана гэсэн. Тий. Бас иргэдийн юу та хоттой хэр их тулж байна. Одоо энэ хотод ч л одоо ерөөс ингээд явхаар явгууны зам байхгүй. Сая сонсголын бэрхшээлтэй иргэд жагсаал хийсэн шүү дээ. Бас л ингээд сонсголын бэрхшээлтэй иргэд ямар ч дэд бүтэц байхгүй. Ерөөсөө явж явж энэ хотын захиргаа, хотын дарга энэ бүх юмтай чинь тулж ээж л энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хэм шийднэ гээд энэ чиглэл рүү энэ хэр ажиллаж байна. Тий. За улсын хурал дээр биш. Хотын захиргаатай гэдэг байгаа шүү дээ. Тий. За Монгол улс шүү дээ. 6255 стандарттай юм бэл. За тэрнийх нь 600 гаруй стандарт нь барилга одоо юм замын явган замтай холбоотой юм билээ. Яг хоттой холбоотой 20 гаруй стандарт байна. За энэ стандартуудаа бид нар ингээд бичиг баримт харахаар 6000 стандарт их байгааз тий 600 стандарт нь байшин барилгын үйлчилгээ байгаа. За Монгол улсад нийгмийн үйлчилгээ болох эрүүл мэнд сургуулиудын одоо 80% нь хуучин барилгад байгаа. 80% нь хуучин барилга. Тийм одоо хуучны 50 60 жил тий 30 40 жилийн өмнө баригдсан барилга байгаа. За тэгэхээр энэ бүх стандартгүй юм байгаад байдаг. Тэгээ энийг хангуул гэдэг зүйлийг нь ерөөсөө юугаар одоо алдаа гэдэг юм уу сайжруулах ёстой зүйл нь юу байсан бэ гэхээр нэгдүгээрт бүгд нь стандарттай болгосон. Сайн хэрэг. А гэхдээ хэрэгжилтийг нь дандаа тушаалаар журмаар шийдсэн бэл. Ингээд тогтоол гаргаад. Гэхдээ тэр нь ерөөсөө тушаал журмын сул тал нь гэдэг юм уу хэцүү нь юу вэ гэхээр санкц байхгүй. Энийг хэрэгжүүлэхгүй бол чи одоо ийм тэр сайдын тэр тушаалыг биелүүлээгүй учраас чамайг одоо зөрчилд тооцлоо гэдгийг сонсч байсан уу? Сонсч байсан. Сонсч байсан уу тий? Сайдын тушаалыг биелүүлээгүй гэдэг зөрчил сонсч байсан уу? Сонсч байсан. Үгүй шүү дээ. Тушаал чинь зөрчил биш, хууль чинь зөрчил байхгүй. Хууль биелүүлээгүй учраас гэдэг л асуудал дээр зөрчил. Тэгэхээр сайдын зөрчил зөрчлөөг зөндөө явдаг шүү. Тэр зөрчлийн хуулиар шийддэг байхгүй хараа. Зөрчлийн хуулиар тий. Зөрчлийн хуулиар, иргэний хуулиар, эрх зүйн хуулиар тий. Одоо энэ иргэний эрх зүйн хууль, зөрчил захиргааны хуулиуд дээр бол хуулийн заалтуудыг авч үзнэ. За хуулийн заалтан дээрээс дахиад нэмэгдээд олон улсын гэрээ конвенцийг авч үзнэ. Тэгэхээр олон улсын гэрээ конвенц, хууль дараа нь ингээд журам туршилгаа. Тэгэхээр бид нар бүх хүртээмжийн асуудлаа тэр доор нь дүрэм журам руу нь оруулаад тавьчихсан л асуудал байгаа байхгүй. Тэгэхээр одоо Баясгалан гишүүн бид хоёрын энэ өргөн сая одоо саналцуулсан энэ саадгүй байдал, саадгүй орчны тухай хууль болохоор энэ тушаал журмын хүрээнд шийдэгдээд дунд нь орхигдсон байсан асуудлыг хууль болгож оруулж ирж байгаа гэсэн үг. Саадгүй орчин хүртээмжтэй үйлчилгээний тухай хууль гэсэн хууль одоо өргөн барих гэж байгаа гэсэн үг. Тийм. Одоо шинэ барилга барих гэж байгаа бол анханаас нь тэр барилгатайгаа л ярих хэрэгтэй байгаа. Тийм, яг үнэн. Анханасаа зураг төсөл дээрээ оруулах хэрэгтэй. За гэтэл зурган дээрээ оруулчаад одоо жишээлбэл тендер зарлалт юм байна л даа. За тендер зарлангуут ийм байшин барилгыг барина гэх тэгэхээр тендерт оролцохын тулд зураг ирдэг гэж байгаа. Тэгээд зурган дээр нь нөгөө хүртээмж нь орсон ороогүй ч юм уу. Ер нь стандартын дагуу шийднэ гэдээ стандартынхаа дурдчихдаг юм байна. За тэгээд тэр стандартаа дурдаад зургийнхаа дагуу барилга юм ихээр яг барих явцад ямар нэг асуудал гардаг юм шиг байна. Ингээд нөгөө ийм өндөрт нь иймхэн налуу байх хэрэгтэй маань бүр ингэж тавьчихдаг ч юм уу те. Гэтэл зургийг нь харахаар нөгөө стандартын дагуу гэчихдэг. Тэгээд яг тэр стандартаа хэсгийн тэр зурагтай хэсгийг шалгадаг процедур нь айгу таар юм бэл. Тэгээд нэгэнт нөгөө цемент барилгын хөрөнгө одоо баахан юм гаргаад нөгөө байшин чинь баригдчихэнгүүт комисс хүлээж авах дээрээ тулахаараа хүртээмжгүй байшин хүлээгээд авчиж байгаа байхгүй. Тэгэнгүүт буцаагаад энийг эвдлэх асуудал болохоор дахиад хөрөнгийн асуудал яригддаг гэсэн үг. Тэгэхээр одоо энэ саадгүй орчны хууль дээр бол юу тусгаж байгаа гэхээр зургийн явцын дараа дахиж захиалагч процесс руу орж дахиж нягтлах тухай асуудлыг оруулж байгаа гэсэн үг. Явцын шалгалтыг хийх тийм явцтай холбоотой тийм. А нөгөө талаасаа хүртээмжийг анханасаа зурган дээр төсөөлөх юм бол 1% зардлыг 1% зардал нэмэгддэг. Ер нь бол статистик байдаг байхгүй. А харин байшин барилга баригдсаны дараа хүртээмж хийхээр зардал нь 20% нэмэгддэг байхгүй. Анханасаа хаалга өргөн төлөвлөөд анханасаа босгоо тий одоо стандартын дагуу төлөвлөчих юм бол тэрүүгээр одоо 1 2 хүн оруулах нэг шалгалтанд бүдрэх гэж тийм байх ёсгүй. Тэгэхээр анханасаа л тэр нь хийх ёстой гэсэн үг. Бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нэг юм нь банкнаас зээл авмаар байна, бизнес эрхэлмээр байна, хөнгөлөлттэй баймаар байна ч гэдэг юм уу те арай давуу талтай баймаар байна. Нөгөө жидүү гэж авилгачид авчижээ гэдэг ингээл бөөн шүүмжлэл байдаг шин. Энэ дээр ер нь бас Баясгалан гишүүн хоёр ямар. Тийм, би ч одоо Баясаа битэр л гэдэг болж тээ. За яахав ингэ дээр ингэж байгаа. Ялангуяа тэр нөх хөдөлмөр эрхлэлт дээр хэрвээ энийг хөгжлийн бэрхшээлтэй хүн хийсэн гэдэг бүтээгдэхүүний шошгыг наагаад одоо оюуны өмчөөс зөвшөөрөөд авчих юм бол тэрийг хийсэн бүтээгдэхүүн дээрээ бид нар банкны хөнгөлөлттэй зээлийг гаргаж өгөөч ээ гэдэг төслийг санаачилгыг одоо гаргасан. За тэр нь төрийн банкнаас одоо хувилбар боловсруулагдаад яваад байгаа. Гэхдээ бол эцэслэгдэж зарлагдаагүй байна. Ер нь энэ хөгжлийн бэрхшээлтэй хүн хийсэн гэхлээрээ авах ёстой гэсэн юм биш шүү дээ. Тэр чинь бас зах зээлийнхаа дагуу чанартай, олон улсын стандартыг хангасан ногоон энэ тэр байх ёстой тий. Тэр чанарын шаардлагыг хангахын тулд тэр шошго гэдэг юмыг л гаргаж ирээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ тогтолцоо хэрвээ энэ төслөө эхлүүлчих юм бол тэр бизнесийн зээл гэдэг боломж нь бол гарч ирэх байх. А одоо нэг асуудал байгаа. Тэр нь юу вэ гэхээр хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан гэж байгаа. Тэндээс зээл олгож байгаа. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан. Тэр аль яамнаас? Тэр чинь болохоор гэр бүлийн яамны. А гэр бүлийн яам. Би энийг шүүмжилж байгаа. За яагаад шүүмжилж байгаа вэ гэхээр одоо зүгээр дургүй болохоор ч юм уу одоо ямар нэгэн ингэж байгаа юм биш. Энэ сангаар одоо хүмүүсийг ажилд оруулах төсөл хэрэгжүүлээд байна шүү дээ. Тэгэхдээ түрүүний миний хэлдэг нөгөө ажилд оруулахын тулд хүртээмжтэй ажлын байрны тэр одоо сургалт гарын авлага тий. За ажилд орох сэтгэл зүйн бэлтгэлийг асуудлын сургалт. Ажилд орсны дараах тогтвортой байдлыг шалгах, сайжруулах тогтолцоо. Гэр энэ гурван зүйлээ тэр дотор чинь бүрэн ингээд оруулахгүй байгаа байхгүй. За жишээлбэл одоо нэг хүнийг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд бүртгүүлээд би ажил хайж гэхээр чамд сургалт өгье гэсэн гэж байгаа. За тэгээ сургалт авах гээд очихоор гар утасны одоо яаж хэрэглэдэг үү гэдэг сургалт авъя гэхээр тэр сургалт нь зөвхөн iPhone зориулсан тохиргоотой сургалт юм гэнэ. Гэтэл хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зарим бэрхшээлтэй хүмүүс бол бүгд iPhone хэрэглэдэггүй. Тэ? Тэгэхээр тэр сургалтын материал дээр асуудал байна гэсэн үг тий. Тэгэхээр иймэрхүү зүйлүүдээр бид нар энэ хүмүүсийг ажилд оруулах гээд байгаа нөгөө 25-ын 1-ийн заалтаар орж ирсэн мөнгийг чинь үр ашиггүй үрээд байна л даа. Одоо энгийнээр л тий. Тэгэхээр энийг бид нар загварчилж тодорхой заавал харж засахгүй бол энд мөнгө үрэгдээд байгаагаа л яриад байгаа. Нөгөө би төмсөн хэрчсэн гэдэг шиг манай яам одоо манай засгийн газар хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг ажилд оруулахын тулд тэдэн тэрбумыг бол төлөвлөсөн гэдгийг л яриад байгаа болохоос биш хэдэн хүн ажилд ороод орлого нь сайжраа гэдэг тоо нь байхгүй байгаа байхгүй. Тэгэхээр саяны гурван хэлсэн миний гурван хэлсэн энэ жорыг тэр хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл өөрөө явуулах хэрэгтэй. За нөгөө талдаа зээл гэдэг бүтээгдэхүүнийг өөрөө банк санхүүгийн л байгууллага удирдан менежмент хийх ёстой шүү дээ. Одоо зарчим нь тий. Тэгэхгүй тийшээ аваачаад шилжчихээр яг бизнес дээр ажиллаж байгаа хүмүүсээ дэмжих талынх нь тэр агуулга концепц нь банк санхүүгийнх шиг чадaltaй биш байгаа байхгүй. Тэгэхээр банкныхантай нэг бол хамтарч ажиллана эсвэл энэ зээлийг нь банк руу шилжүүлэх ёстой гэсэн үг. Одоо сангийн яам руу ч юм уу. Одоо мэдэхгүй Монгол банк руу ч юм уу явах ёстой. Би бол ийм бодолтой байгаа. Тийм. За ингээд та хоёр ярилцлага өндөрлөх тийш хандж байна. Одоо ингээд хоёул ингээд яриад байгаа болохоор маш хурдан ингээд. За өөр ямар хуулийн төсөл байна? За хөгжлийн бэрхшээлтэй иргэд чинь бол маш их хүлээлттэй л байгаад байгаа шүү дээ. Одоо яг нэг он бас 76-аас нэг өөр 126 бас нэг яриад идэх хүмүүстэй болчиход байна те. Тэгэхээр маш товчхон хариулаад байгаа. Өөр ер нь ямар хууль дээр та ажиллаж байна? За ганцаараа болон хүмүүстэй хамтраад. Тийм. Саадгүй орчин хүртээмжтэй одоо үйлчилгээний тухай хууль бол удахгүй одоо өргөн баригдаж байна. За нийгмийн ажлын хууль өргөн баригдаж дуусаад одоо хэлэлцэгдэж байгаа. Энэ бол бүх салбарын нөгөө нийгмийн үйлчилгээний асуудал дээр сайжирна. За би олон жил хандив босгож одоо ажилласан төрийн бус байгууллагын салбарт ажилласан хүн. Тэгээ би энэ хамтын санхүүжилтийн тухай хуулийг өргөн барих гэж байгаа. За энэ нь яаж вэ гэхээр хувьцаа, зээл, урамшуулал, хандив гэсэн дөрвөн нөхцөлөөр санхүүжилт босгож байгаа энэ одоо харилцааг зохицуулах хуулийн төсөл байгаа. Энийг удахгүй өргөн барина. За үүний дараагаар ялгаварлан гадуурхалт гэдэг асуудлыг одоо цэгцлэхтэй холбоотой нэг хууль бас байршуулсан байгаа. Энэ хууль байна. За үүний дараагаар сэтгэл зүйн тусламж үйлчилгээний тухай хуулийг санаачлахаар сэтгэл зүйчидтэй ерөнхийдөө хамтран ажиллаж байгаа. За энэ саяны нэрлэсэн бүх хуулиуд бол миний одоо төлөв 8 хуулийн маань 5-ыг би танд нэрлэсэн. За 3-ыг нь бол дараа нь жорлонгийн хууль бас байна. Төрийн бус байгууллагын тухай хуулийн шинэчилсэн найруулга байна. За нийгмийн эрүүл мэндийн тухай хуулийн шинэчилсэн найруулгын асуудлууд бас байгаа. Ингээд 8 хууль. Тэр таваа өргөн барьсан уу? Энэ тав маань бол бэлэн одоо сэтгэл зүйн тусламж үйлчилгээнээс бусад нь бол бэлэн байгаа гэсэн үг. Одоо боловсруулсан. Гэхдээ хууль өргөн барих процесс өөрөө 34 5 алхамтай ийм процесс байдаг. Тэгээд одоогор нийгмийн ажлын хууль бол 28 дахь үе шат дээр явж байна. Задлах юм бол тий. А саадгүй орчны хууль бол нэг одоо 17 8 дээр явж байна. Бусад нь бол ингээд эхний 4 5-аа даваад ингээд явж байгаа гэсэн үг. За баярлалаа. Та бид нар бас нээлттэй илэн далангүй ярилцлаа. Тэгээ миний бас асуудаг асуулт байгаа юм. Та ер нь 28 онд дэвших үү? Би 28 онд одоо өөрийнхөө эхэлсэн ажлуудаа илүү гүн гүнзгий тий сайжруулахын тулд би бүх боломжоор ажиллаад дэвшинэ. Дэвшинэ тий. Одоо бол таныг бол жагсаалтанд гэхгүй байх. Яагаад тэгэхээр нэг оруулаад дараагийнх нь гэдэг вэ гэж би бас бодож байна тий. За бас асуух асуулт байна. Тэр би энэ юу гэж бас ойлгосонгүй. Нэг хууль байсан шүү дээ. Хамтын юуны тий. Хамтын санхүүжилтийн тухай. Тэрийг нэг жоохон дэлгэрүүлээд ярьж байна. Хамтын санхүүжилтийн хууль болохоор одоо жишээлбэл урамшууллын маягаар хүмүүс одоо бараа бүтээгдэхүүн одоо би авах нь шүү дээ. Тий, түрүүлж урамшуулал болгож. За эсвэл та бас хандив бас өгч болдог. Тий, хандив өгч авах харилцаа. За мөн зээлээр одоо өгч авах харилцаа. За дээрэс нь хувьцаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд хамаатай мó зүгээр. Үгүй ер нь энэ чинь бүх хүмүүст хамаатай. Ер нь би зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй хамаатай ажил хийдэггүй шүү. За. Аа. Бүх хүмүүс. За ингэнгүүт яах юм? Ингэнгүүт энэ дээр юу болох вэ гэхээр хандив өгж авч байгаа харилцаан дээр үүсээд байгаа хийдлүүд байгаа. За нэр хаягаа оруулахгүй байх ч гэдэг юм эсвэл хүмүүсийн мөнгийг аваад залилан үүсгэх юм уу тий. А нөгөө талдаа Монголд байгаа төрийн бус байгууллагууд хандив босгох дээр үргэлж янз бүрийн асуудалтай тулгамддаг. Тэр асуудал нь илүү уян хатан болно гэсэн үг. За дээрэс нь одоо гарааны бизнес гэж өөрөө зөндөө сонссон байх тий. Гарааны бизнесүүд жишээлбэл эхлээд концепцоо танилцуулаад ийм бүтээгдэхүүн хийх гэж байна гэнгүүтээ урьдчилан захиалга авдаг урамшуулалтай тий. Тэр тогтолцоог илүү одоо уян хатан болгож олон улсын жишиг байсныхаа дагуу Монгол одоо оруулна гэсэн үг. Энэ хуулийг санхүүгийн зохицуулах хорооноос хуулийн төслийг бичээд мөн одоо манай ажлын хэсэг рүү шилжүүлсэн байгаа гэсэн. Тэгэхээр миний хувьд бол илүү засгийн газруудын өргөн барьсан боловсруулж ирсэн ажлуудыг одоо суурилж тэд нартайгаа хамтарч энэ хуулиуд дээр нь ажиллаж байгаа гэсэн үг. Ер нь бол хуулийн зохицуулалтыг хийе гэсэн үг юм биш үү? Тэгээд дандаа ганцаараа биш дандаа одоо тухайн салбарын нь гишүүдийг оролцуулаад явж байгаа. Жишээлбэл сэтгэл зүйн тусламж үйлчилгээний хууль бол эмэгтэй гишүүдтэйгээ хамтран ажиллаж байна. Нийгмийн ажлын хууль эмэгтэйчүүдтэй ажиллаж байна. Саадгүй орчин бол инженерүүд болон Баясаа гишүүн гээд ажиллаж байна тий. Гэх мэтчлэн ингээд олон гишүүдтэй ажиллаж байгаа. За, баярлалаа. Баярлалаа. За, хүндэт үзэгчид ээ, микрофоны ард нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөө. Дараа 7 хоногийн энэ цагтаа эргэн уулзъя. Баярлалаа.